банк болоод бодлого тодорхойлогчдын төлөвлөж байснаас ч инфляц намдор байгаа. Одоогоос 5-аас 10 жилийн өмнөх үеийг эргэн санахад инфляц 10 битгийхэл 20% руу дөхсөн давхиж явдаг байсан тохиолдол цөөнгөө. Тэр үедээ харьцуулахад инфляц бараг 10 дахин бага байна. Гэхдээ энэ нь эрх баригчдын тайлбарлаж байгаа шиг тийм ч сайн зүйл бас биш гинэ. Үнийн өсөлтийг инфляц тодорхойлдог, харин өнөөдөр зах зээл дээрх бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт намдор байна. Шалтгаан нь иргэдийн худалдан авах чадвар хэтэрхий суларсантай холбоотой. Иргэдийн гар дээр бас бизнес эрхлэгчдэд аль алинд нь бэлэн мөнгө алга. Гар дээрээ бэлэн мөнгөгүй байгаа иргэдийн хувьд худалдан авах чадвар сул байх нь мэдээж ойлгомжтой асуудал юм а. А гэхдээ сүүлийн үеийн инфляцийн бууралт бол бас иргэдийн худалдан авах чадвартай холбоотой. Тэгэхээр эдийн засгийг юугаар хэмждэг вэ гэхээр иргэдийн амжиргаагаар хэмждэг, иргэдийн орлогоор хэмждэг, иргэдийн ажлын байр, доктортой найдвартай ажлын байраар л хэмждэг. Макро эдийн засгийн альч нийгмийн гол зорилго бол иргэдийн амжиргааг сайжруулах байдаг. Тэгэхээр иргэдийн амжиргаа сайжраад инфляц буурч байгаа бол энийг би зөв гэж хэлнэ. Иргэдийн амжиргаа дордсоор байхад инфляц буурч байгаа бол энийг би сөрөг талаас нь буюу худалдаа авах чадвар, эдийн засгийн дороотлолттой холбоотой, дээрэс нь ипотекийн зээлийг хэт хавтгаруулдан хэрэгжүүлснээс болоод нийт иргэдийн худалдан авах чадвартай, хэрэглэх чадвартай хэсэг нь орлогынхаа дийлэнх хэсгийг ипотекийн зээл рүү хуваарлж байгаатай холбоотой. Тэгэхээр нэг том хөтөлбөрийг хүчээр хэрэгжүүлснээр бас бид нийт эдийн засгийн иргэд худалдаа авах чадвараа дороотулсан юм байдал бол харагдаж байгаа. Энтэй холбоотой инфляц нь баг төвшөнд байгаа. А тэрэс бусад орнуудад яриад байгаа шиг эдийн засгийн зөв өсөд, иргэдэн доктортой өндөр орлоготой болоод ажилгүйд л багасад амжиргаа сайжраад инфляц гэдэг үзэгдэл буурч ингээ бусад зөв үзүүлэлтүүдтэйг хамт буурч байгаа бол энэ инфляцийг сайн хэмээн тайлбарлаж болох байх. Монгол банк засгийн газрын зүгээс инфляц байгааг зөв бодлогын үр дүн гэж тайлбарлаж байна. Хоримтлалд чиглэсэн бодлогыг дэмжснээрээ төв банкны нөлөө мэдээж байсан нь гарцаагүй. Гэхдээ бодит байдал дээр иргэдийн худалдан авах чадвар маасын хэмжээнд суларсныг холбогдох албаны улсын хүлэн зөвшөөрөх шаарлагтай. Улсын төсвийн тухайд жилийн эхний хагас өнгөрчгөөд байхад төсвийн бүрдэл хангалтгүй байна. Жил болгоны төсвийн эхний улиралд бол орлого жоохон дарахан байдаг. Иймэрхүү зүйл бол ажиглагддаг. Тэгтээ бол 90 гаруй хувийн гүйцэтгэлтэй явж байгаа. Тийм учраас ямар нэгэн байдлаар төсөв тасрах зүйл бол байхгүй. Гэхдээ төсөв тодтол хийх бол зайлшгүй шаардлагатай. Тодтол ямар үед хийх үү гэхээр сонгуулийн дараа шин засаг бүрдэнэ. Ямар ч одоо засаг бүрдэхийг бид мэдэхгүй шүү дээ. Хамтарсан байна уу? Ямар байна уу? Энэ хэмжээнд энэ засаг маань бүрдээд бүтцээ одоо бүтцэндээ орно шүү дээ. Захин байгуултандаа ингээд ирэхээр төсвийнхөө тодтолыг хийгээд явах бол бүрэн боломжтой. Ер нь өнөөгийн одоо төсвийн нөхцөл байдал бол бид нэр 12 сарыг дуустал энэ жилийнхээ одоо төсвийн жилээ дуустал энэ санхүүжилтийн бүх юмудаа хийж чадах хэмжээнд тооцож бүх одоо төсвийнхөө хуваарийг хийсэн байна. Улсын төсөвт тодтол хийхээс зүр гарахгүй гэдгийг салбарын сайдын зүгээс мэдгдлээ. Хэрвээ бид энэ мэд тооцоо муутай явбал нойлонгийнх шиг төсөвтөө гурван чуда гарах үрэх эрсдэл байж болохоор байна.